Сайн уу амьдрал минь гэж киног одоо жишээлбэл дурсамж нь аягүй гоё. Манай хичээл дээр ингээд нөгөө нэг англи хэлийг гурван төвшөнд бүх одоо ингээд параллел параллел бүх ангиудаас яг нэг төвшний хүүхдүүдийг нэг анги болгоод гурван төвшөнд хуваадаг. Тэгээ манай төвшний гарууд ингээд хуваадаг. Манай багш маань нэлээн шахаж хичээл оруулдаг багш маань Сэлэнгэ гээд багш маань нэг өдөр бид нарыг ороод ирсэн чинь компьютер нөгөө нэг багшийнхаа дэлгэцийг ингэж бид нар лөө харуулад та нар тойроо суучих гээд. Тэгээд яг 10 дугаар ангид байсан. За одоо удахгүй ингээд төгсөх чинь те. Тэгээд энэ та нарын амьдралд яг хэрэг болно гээд те. Энэ яг оюутны тухай гардаг кино. Та нарт бас сургамж болох байх. Ямар гоё. Гээд үзүүлж байсан те. Тэгээд тэр чинь нөгөө нэг сонгон хичээл болохоор илүү их цаг ордог. 40 40 минутаар 2 цаг ордог. Нийт 80 минутаар те. Бид нар завсарлахгүйгээр бүр ингээ хаалгаа төвжиж байгаа ангиараа үзсэн. Тэгээд яг нөгөө ангийнхаа хүүхдүүдтэй хамт үзсэн болохоор вау, тэр бол би яг ийм оюутан болно доо тий. Би яг найз нэх юм бол би ийм хогийн найз болохгүй шүү те. Би ийм гоё найз нь баймаар байна гэл те. Зүгээр л хүмүүжүүлж ирсэн юм шүү. Тэгээд яг оюутан цаг ахуй маань их одоо мартагдахааргүй сайхан өнгөрсөн. Их сайн найз нартайгаа тэнд учирсан. Тэгээд тэр өдрийг те, тэр киног, тэр киноноос мэдэрсэн мэдрэмж тэгэл одоо башуу гэрийнхэндээ үзүүлэх юмсан гэл те. Яг нэг тийм тэр мэдрэмж нь аягүй гоё байсан. Тэрүүгээрээ хөглөгдсөн бараа.